За баярлаа. Хууль зүйн мянгаар оны дараа улс их хурлын эрхэм гүшүүдээ. Монгол улсын их хурлын 2020 оны 24-р тогтоолын хавсралтаар баталсан Монгол улсын засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөр Монгол улсын их хурлын 2021 оны 12-р тогтоолын хавсралтаар баталсан Монгол улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл босронгуй болох үндсэн чиглэл зэрэг бодлогын баримтчгүүдээр хүний эрхийг дээдлсэн, цахим засаглалыг дэмжсэн, технологийн аюулгүй байдал, аюулгүй зохистой харьцааг зохицуулсан, хууль эрх зүйн орчныг бүрдүүлэхээр тусгасны дагуу улсын бүртгэлийн ерөнхий тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг босруулан танилцуулж байна. Улсын бүртгэлийн ерөнхий хууль нь 2018 онд батлагдсан 5 бүлэг 24 зүйлтэй бөгөөд уг хуулиар бүртгэлийн ангилыг тогтоох, бүртгэлийн үнэн зөв байдлыг хангах, төрийн үйлчилгээг төргөн шуурхаа авах нөхцөлийг бүрдүүлэх, түүнчлэн улсын бүртгэлийн үйл ажиллагааны зарчим, төрөл, мэдээллийн нэгдсэн сан, улсын бүртгэлийн байгууллагын тогтолцоо, чиг үүрэг, бүрэн эрх, улсын бүртгэлийг хөтлөхтэй холбогдсон нийтлэг оролцоог зохицуулж байна. Хууль тогтоомжийн тухай хуулийн 24-р зүйлийн 24-ийн 5-ын 1-р заалт заасны дагуу улсын бүртгэлийн ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулж дараах харилцааг зохицуулахаар хуулийн төсөл тусглаа. 1. Улсын бүртгэлийн ерөнхий хуулийн 12-р зүйл заасны дагуу улсын бүртгэлийн нэгдсэн сангийн мэдээллийг нээлттэй хязгаарлалтаа хаалттай байхаар ангилж нээлттэй хаалттай мэдээлэлээс бусад улсын бүртгэлийн мэдээллийг хязгаарлалтаа мэдээлэлд хамруулж хязгаарлалтаа мэдээллийг зөвхөн тухайн иргэний зөвшөөрлөөр өгөхөөр зохицуулсан байдаг. Гэтэл хязгаарлалтаа буюу регистрийн дугаар нь улсын бүртгэлийн ерөнхий хуулийн 6-р зүйлийн 6-гийн 3-р заалт заасны дагуу иргэний үнэлгээнд ил харагдаж бичигдэхээр улсын иргэний улсын бүртгэлийн тухай хуулийн 5-р зүйлийн 5-12-р хэсэгт Монгол улсын иргэн бүр регистрийн дугаартай байх бөгөөд уг дугаар нь төрсний, гэрлэсний, нас урсны улсын бүртгэлийн гэрчилгээ, иргэний үнэлэх, үндэсний гадаад паспорт тэдгээртэй адилдах баримт бичигт бичигдэнэ гэж тус тус заасан. Түүнчлэн регистрийн дугаарыг Монгол улсын иргэн төрсний бүртгэлд анх удаа бүртгүүлэх Монгол улсын харьяат болох олгож байгаа бөгөөд тухайн иргэнд олгосон регистрийн дугаар нь олгосон аймаг, нийслэл, сум дүүргийн илэрхийлсэн үсгэн утга, төрсөн он, сар, өдөр, хүүсийг илэрхийлсэн тоон утгыг илэрхийлж агуулж байдаг тул регистрийн дугаараар тухайн иргэний төрсөн он, сар, өдөр, хүүсийн мэдээлэл, оршин суугаа, аймаг, нийслэл, сум дүүргийн мэдээллийг мэдэх боломжтой байдаг. Энэ зохицуулт нь Монгол улсын их хурлаар 2021 оны 12-р сарын 17-ны өдөр баталж 2022 оны 5-р сарын 1-ний өдрөөс эхэлж дагаж мөрдөх хувийн мэдээлэл хамгаалах хууль заасан хувийн мэдээллийг зөвхөн түүний зөвшөөрлөлтөөр цуглуулах, боловсруулах, ашиглах, зохицуулалтаа уйлдахгүй байна. Иймд одоогийн хуулиар регистрийн дугаар ил харагдах бичлэлээр бичиж эрх зүйн зохицуултыг өөрчилж Монгол улсын их хурлын 2009 оны иргэний шинчилсэн бүртгэл явуулах тухай 100-р тогтоолд заасны дагуу иргэний биеийн давхцгүй үүдэлд бүртгүүлсэн Монгол улсын нийт насанд хүрсэн иргэдийн 98% буюу 2,925,772 иргэнд иргэний бүртгэлийн мэдээллийн сангаас өгсөн 12 оронтой бүхий тоо болох иргэний бүртгэлийн дугаарыг иргэний бүртгэлийн холбогдох баримтчид ил харагдах бичлэлтэр тусах нь зүйтэй гэж үзэж байна. Үүнтэй уялдуулан регистрийн дугаарыг иргэний үнэлэхний санах хойд тусахаар тогтоолоо. 2. Бүртгэлийн ерөнхий тухай улсын бүртгэлийн ерөнхий хуулийн 6-р зүйлийн 6-гийн 3-ийн 8-р заалтад Монгол улсын иргэдэд олгогдож буй иргэний үнэлэхэн дээр иргэний оршин суугаа хаягийн мэдээлэл ил харагдахаар бичлэлт хийхээр заасан байдаг. Иргэний оршин суугаа газрын хаягийн мэдээлэл уг хуулийн дагуу иргэний үнэлэхэд ил бичгэснээр бодит байдал дээр иргэдэд баггүй хүндрэл бэрхшээлийг бий болгодог. Тухайлбал улсын бүртгэлийн тоон мэдээ судалгаанаас үзэхэд жил дунджаар 16 буюу түүнээс дээш насны 120-130 мянган иргэн шилжилт хөдөлгөөнөөр бүртгэлд бүртгүүлж мэдээллийн санд тухайн иргэний оршин суугаа газрын хаяг өөрчилж
мэдээллийн санд тусгагддаг бөгөөд уг хаяг нь иргэний үнэлгээнд бичигдсэн хаягаас зөрүүтэй болдог тул иргэний шилжилт хөдөлгөөний бүртгэлд бүртгүүлж иргэний оршин суугаа газрын хаяг өөрчлөгдөх тохиолдол бүрт иргэний үнэлгээ сольж авах хэрэгцээ үүсдэг. Мөн аймаг нийслэлийн иргэний төлөөлөгчдийн хурлын шийдвэрээр засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжид өөрчлөлт оруулах тохиолдол иргэний оршин суугаа газрын хаяг өөрчлөгдөж тухайн иргэний гар дээрх баримт бичиг зөрүүтэй болох тохиолдол байсаар байна. Түүнчлэн иргэний оршин суугаа газрын хаягийн мэдээлэл иргэний үнэлгээнд ил бичгэснээр тухайн иргэний халдшгүй чөлөөтэй байх хэрэгэд нөлөөлөх сөрөг үр дагавартай. Иймд иргэний улсын бүртгэлийн баримт бичгийн үнэн зөв байдлыг хангах иргэнд эдийн засгийн альва дарамт хүндрэл бэрхшээлийг учруулахгүй байх үед эрсдлээс урьдсан сэргийлэх зорилгоор иргэний оршин суугаа газрын хаягийн мэдээллийг иргэний үнэлгээний санах хойд тусгаар заасан. 3. Энэхүү хуулийн төсөлтөд холбогдуулан нэр томьёог жигдлэх зорилгоор холбогдох хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг босруулсан болно. Мөн улсын бүртгэлийн ерөнхий хуулийн хэрэгжилтийг хангах тухай Монгол Улсын Их Хурлын тогтоолын төслийг боловсруулж иргэний бүртгэлийн дугаарт үндэслэн төрийн үйлчлэгийг үзүүлэх ажлыг үе шаттайгаар зохион байгуулахыг засгийн газар таалахар тусгаад байна. Улсын бүртгэлийн ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлал хуулийн төслийг хэлс хэсгийг шийдвэрлэхийг хүсье. Баярлалаа.